нь хуулийг санаачилчийн нэгэн хувьд хэлэхэд бол энэ үзэл баримтлалыг анх 40 гаруй улсын банкны тухай үйлдэх томчд нэг хувьцаа эзэмшигчийн хувь хэмжээг хязгаарласан юм хууль байгаа нь тэр улсуудын банкны систем нь илүү эрт тод эрүүл саруул хөгжиж байгаа. Тэр сингл буюу одоо нэг эзэмшигчтэй банкуд энэ бүх бизнесийн үйл ажиллагаанд оролцдог. Ялангуяа жижиг эдийн засгийн улсууд бол банкны хувьцааны төвлөрлийг аль болох багасгах нь хамгийн чухал шаардлага байна. Тэгэхээр энэ шаардлага бол нийт энэ 3.2 орчим их найдын дөрмийн сан байгаа. 3.6 үлээ 3.2 их найд. Тэгээ тэрний 20 хөрний 500-аас 700 төрөм дөрвний хувьцааны арилжаа явуудах нь өөрөө бас хөрөнгийн биржийг санхүүгийн хоёр дахь зах зээлийг их үүсвэрийг хөгжүүлэхэд ч зөв үүрэгтэй. Ийм санхүүгийн секторын үүрэгээр болгоомаа. Үг аваад дууссан. Тэгээ санал хураалтаа явуулна.